Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ын үйлчилгээний хамтрагчид болон түүний найз нар нь ивээн тэтгэсэн бол. Би үхэнд дуртай. Би бас Библиэ барьж Библиэ тэвэрдэг. Бүр Библиэ үнсдэг. Бурхны үгэнд би дуртай. Түүний үгийг заах дуртай. Мөн Бурхны үг хүмүүсийн амьдралд үр нөлөөгөө үзүүлж байгааг харах дуртай. Би таныг цагаа гарган энд ирж Бурхны үгийг сонсож байгаад мөн зурагтаар үзэн цагаа гаргаж Бурхны үгнээс хүч авч байгааг тань хүндлэн биширч байна. Бид Бурхны үгийг ярьж байх үед энэ нь энгийн үг биш учраас хүч чадал агуулж байдаг бөгөөд хүч чадал агуулах бяцхан сүм нь таны амьдралыг тэр чигт нь өөрчлөх чадвартай. Тиймээс одоо бүгдээрээ Бурхны үгнээс, бүтээгч үгнээс авч үзэцгээе. Эхлэл 1:3. Тэгэхэд Бурхан Библи Бурхны хэлсэн үгээр эхэлж байгаа нь гайхалтай биш гэж үү? Тэгээд түүний хэлсэн үгс биелэлээ олж байгаа нь бүр гайхалтай. Тэгэхэд Бурхан гэрэл бий болтугай гэж айлцсанд гэрэл бий болов. Шилэн аяхан дус байгаа шиг Бурхны үг хүчтэй бөгөөд үгэнд ямар нэг хүч байгаа. Энэ нь Бурхны үг учраас бүтээгч хүч байгаа юм. Мөн ямар ч утгагүй, хэрэгцээгүй, дэмий, муу үгэнд ч бас хүч байгаа бөгөөд устгах хүчтэй байдаг. Хүмүүс бидэнд сайхан үгс хэлэхэд бидний дотор сайхан болдог бол харин муухай үгс хэлвэл дотрыг минь сүйтгэж амьдралын турш гэмтээдэг. Тиймээс үгс бол маш их хүчийг агуулдаг. Бурхан бидэнд үгээ өгсөн ба үгийн тунгааж үүндээ биднийг итгэж түүний үгийг ярьдаг байгаасай гэж хүсдэг. Бурхантай хамт алхаж, түүний хэлсэн үгсийг судалж, чангаар өөрийн амаар тунхаглах хэрэгтэй. Бурхны тэнгэр элч Бурхны үгийг сонсдог байсан. Тэд миний гомдлыг, таны гомдлыг сонсохгүй. Бидний үгэлснээр хөдлөхгүй. Гэхдээ Бурхны үгийг сонсоод бидний өмнөөс үйлдэл хийдэг. Амен. Бидэнд бор ягаан өнгөтэй жижиг номонд хэлэхдээ Бурхны үгийг чангаар тунхагласнаар нууц хүч агуулдаг гэсэн байдаг. Энийг та нар авах хэрэгтэй. Яагад гэвэл энэ номонд Бурхны үгээр дайсантайгаа хэрхэн тулалдахыг зааж өгдөг гайхалтай ном юм. Бурхны үг бол сүнсний сэлэм юм. Харанхуйн хүчний эсрэг тэмцэх бидний зэвсэг юм. Амнаас минь гарсан миний үг над руу хоосон буцаж ирэхгүй. Исая 55:10-11. Та нарын дотор Бурхны үгийг чангаар байнга тунхагладаг хүн байна уу? За, бараг 30% юм шиг байна. Өнөөдөр сайн сонсогчид байгаа юм байна. Бүгдээрээ шин зүйл сурна. Үлдсэн хүмүүс нь Бурхны үгийг итгэлтэйгээр ярьдаг байхад суралцаарай. Амен. Заримдаа бид юмсыг байгаагаараа байсаар байх болно гэж хэлж болохгүй. Бүх зүйлс байгаагаараа байна гэж байхгүй. Тэгэхээр би дахиад хэлье. Бид юмсыг байгаагаараа байсаар байх болно гэж хэлж болохгүй. Бурхан тэр байхгүй зүйлийг бий болгодог гэж хэлсэн. Ром 4 дээр бид нөхцөл байдлынхаа төлөө юм хийдэгч хэзээ ч өөрчлөгдөхгүй гэж ярьсаар байдаг. Бид өөрчлөгдөх болно. Энэ муухай нөхцөл байдал өөрчлөгдөх болно. Яагад гэвэл Бурхны төлөвлөгөө, Бурхны хүч, Бурхны амлалт энэ нөхцөл байдлаас хамаагүй дээр гэж хэлэх хэрэгтэй. Исая дээр хэлэхдээ бид нар заримдаа ярьж байгаа, зааж байгаа, олж байгаа зүйл маань байнга адил байна гэж байхгүй. Бороо цас тэнгэрээс ордог. Буцаа дээшээ явна гэж байхгүй. Харин дэлхийг усалж тарьсан үр ургаж талах болон хүмүүс иддэг гэсэн байгаа. Бодоод үзцгээе. Зүгээр л унших биш, бодоод үзцгээе. Бороо тэнгэрээс ордогч буцаад дээшээ явахгүй. Бороо орсноор ямар нэг зүйл болж байна. Газарт байгаа үр тариаг усалж, ургац хурааж авах боломжтой болж байна. Бид үгэн зураглал харж байна. Миний үг, энэ үг элчээр дамжуулан бидэнд хүрч байна. Миний үг амнаас гарч над руу зүгээр буцаж ирдэггүй. Харин миний тааламж болон зорилгыг биелүүлж, миний хэлснээр тэр зүйлийг өсөн дэвжихэд туслах болно. Энэ нь ямар ч үр дүн, үр нөлөө өгөхгүй. Бурхан миний хэлсэн үгсээр дамжуулан ямар нэг зүйл болох болно гэж хэлдэг. Миний хэлсэн үгсээр дамжуулан ямар нэг зүйл болох болно. Тиймээс л та нар амралтын өдрөөрөө Бурхны үгийг сонсохын тулд энд ирсэн байна. Гэтэл таны энэ үйлдэл энэ дэлхийн хүмүүст ямар ч утгагүй зүйл юм шиг санагдаж байгаа. Харин та Бурхны үгийн үнэ цэнийг мэднэ. Өнөөдрийн хичээлийн дараа та Бурхны үгийн үнэ цэнийг улам илүү ойлгох болно. Номлож байгаа Бурхны үгсээр дамжуулан ямар нэг зүйл болдог. Дуулал 107-гийн 20 дээр үгээ илгээн тэднийг эдгэж, мөхлөөс нь аврав. Би олон жилийн турш энэ ишлэлд итгэсээр ирсэн бөгөөд би үгийг зааж байхад би биш, харин Бурхан үгээ хэлдэг. Тэгснээр хүмүүс бие махбод, сэтгэл санаа, оюун бодол, сүнс, санхүү, нийгэмшил болон өөр олон талаар эдгэрлийг авдаг. Миний итгэж байгаа зүйл бол би өөрийн хийх зүйлээ зөвөр хиймээр байна. Харин та өнөөдөр өөрийн талаас хийх зүйлээ хийж, сайнаар үгийг хүлээж аваарай. Надад өнөөдөр зорилго байгаа. Миний зорилго бол хүн бүр Бурхны үгийг өндрөөр хүлээж аваад үгэнд талархаж, Бурхны үгэнд хүндэтгэлтэй хандаасай гэж найдах юм. Та чуулганд очиод зүгээр л цаг гаргаж байна гэж битгий бодож очоорой. Харин найдвар тээж очоорой. Би Бурхны үгийг баяр хөөртэй сонсох болно. Би Бурхны үгийг сонссноор миний амьдралд ямар нэг зүйл, сайн зүйл тохиолдох болно. Би өөрчлөгдөх болно. Миний одоо байгаа нөхцөл байдал өөрчлөгдөх болно. Чуулганд очиод амьдралд тохиолдож болох үнэхээр гайхалтай агуу зүйлийг сонсож байна гэж бодон итгэх зүтгэлтэй байгаарай. Би баг зэрэг хуучинсаг үзэлтэй байж магадгүй. Гэхдээ л та ойлгоорой. Өнөө үед олон хүмүүс утсан дээрээ тэмдэглэлээ бичдэг болсон байна. Та Библийг утсаараа харж байгаа бол болно. Гэхдээ надад зарим хүмүүс "Өө, миний найз над руу мессеж бичгээр нь таны зааж байгаа сургаалыг хэлж өгч байна" гэж хэлж байсан. Гэхдээ өөр хүмүүст хэлээд байх цаг биш байна. Энэ бол таны цаг учраас та л өөр авах зүйл ав. Энэ бол таны уух цаг. Бурхны үгийг сонсох гэж ирэхдээ хоцорж ирж болно гэж бодож болохгүй. Бас дуусахаас нь өмнө гарч явах хэрэггүй. Босоод л би засах газар руу гүйгээд байж болохгүй. Би ч бас энд байхдаа би засмаар санагдах үе байна гэж бодохгүй байна гэж юу? Би хэзээ ч би заслаа гэд буугаад явж байгаагүй. Би 40 жилийн турш би засах хэрэгтэй боллоо гэд эндээс бууж байгаагүй. Үнэндээ бол би засмаар үе гардаг байсан. Мөн би юм ч уулгүй, утсаа ч оролдохгүй, өөр ямар нэг зүйл хийж байгаагүй. Амен. Би та нарын пасторудад тусалж байна. Би тэднэрт тусалж байгаа. Бас дээрээс нь таныг энд ирж суугаад ийм зүйл хийхгүй байгаасаа гэж хүсэж байна. Та зурагтаар үзэж байхдаа бол иймэрхүү зүйл хийхгүй байгаасаа гэж хүсэж байна. Би таныг чуулгандаа байхдаа ч энийг мөрдөөсэй гэж хүсэж байна. Бурхны үгэнд хүндэтгэлтэй хандцгаая. Тиймээс бидний амьдралд Бурхан гайхалтай зүйлсийг хийх болно. Үгс миний амнаас гарах болно. Би өөрийнхөө амыг Бурхны ам гэж бодохоор шийдсэн. Тэгснээр миний амнаас гарч байгаа үгс Исая 55 дээр хэлсэн шиг түүний үгийг шууд дамжуулж байгаа юм. Бид Бурхны үгийг өөрийн амаар тунхаглаж байгаа мөртлөө хүүхдүүд рүүгээ хараад чи хэзээ ч өөрчлөгдөхгүй гэж хэлж болохгүй. Өөр хэн нэгэнд хандаж чи хэзээ ч өөрчлөгдөхгүй гэж хэлж болохгүй. Энэ бол энэ дэлхий дээрх хамгийн муухай үйлдэл юм. Та найзуудтайгаа өдрийн хоол идэж байхдаа миний нөхөр хэзээ ч өөрчлөгдөхгүй, хүүхдүүд маань хэзээ ч өөрчлөгдөхгүй гэж хэзээ ч битгий хэлж байгаарай. Та харин би гэр бүлийнхээ төлөө залбирч байгаа учраас Бурхан тэдний амьдралд ажлаа хийх болно гэдэгт итгэж байна гэж хэлээрэй. Танд нэг зүйл хэлэх үү? Бид чуулганд ирж суугаад л шүүгээгээрээ дүүрэн Христч ном өрөөд ч хэрэггүй. Хамгийн чухал нь хэцүү үедээ юмс хизээч өөрчлөгдөхгүй гэж харагдаж байгаа ч итгэлээ тунхагласаар байх нь чухал юм. Гайхамшиг болоход маш ойрхон байна. Гэтэл муу сүнс таныг бууж өгөөсэй гэж хүсэж байгаа. Бурхны үг тунхаглагдсан бол үр дүнгээ өгч ямар нэг зүйл болох болно. Үг танд баталгаа өгнө. Үг таныг тайвшруулна. Үг танд урам өгөх болно. Үг таныг аварна. Өчигдөр орой 622 хүн эзэнд амьдралаа өгсөн. Үг үнэхээр үйлс бүтээдэг. Бүгдээрээ энд ямар нэг зүйл болох болно гэж хэлээрэй. Үнэнийг хэлэхэд энд юу болоод байгааг хараад та магадгүй гайхаж үнэхээр юу болоод байгааг ойлгохгүй байж болно. Та яг л би ойлгохгүй байна. Энэ хүмүүс яагаад баярлаад байна вэ? Яагаад алга ташаад байгаа юм бэ? Энэ юу эмэгтэй вэ? Би ерөөсөө юу ч ойлгохгүй байна гэсэн маягтай байгаа. Та энэ бүгдийг ойлгохгүй байгаад би санаа зовхгүй байна. Та зүгээр л энд сууж байгаа. Энд байхдаа энэ бүх уур амьсгалыг мэдэр. Яагаад гэдгийг мэдэх үү? Та яг одоо Бурхны оршихуйд түүний тусалгоон дунд байна. Энд байснаар та ямар нэгэн муу зүйлд автахгүй. Өөр газар мэдэрдэг шиг тийм зүйлийг мэдрэхгүй. Энд гэрэл байгаа. Энд харанхуй байхгүй. Энд байхад үнэхээр тааламжтай. Та сайн чуулганд явдаг бол зүгээр л яваад бай. Бурхны оршихуйд орж тосолгоог нь ав. Хэрвээ та хурдан дуусаасаа гэд сүлсэж байна гэж бодож байгаа бол битгий яваарай. Миний хэлж байгааг ойлгож байна уу? Миний үгийг сонсож байхдаа ийм зүйл бодож байгаа бол дахиж битгий ирээрэй. Та сүнслэг удирдагчийнхаа ямар нэг зүйлд хамрагдаж байгаа бол итгэвтэй бай. Тэдний төлөө залбир, баяртай бай. Таны итгэл энэ хүмүүсээс сайн зүйлс гаргахад тустай, үйлчлэлд нь тустай байх болно. Энэ бэлгийг авч байхдаа итгэлтэй байгаарай. Та магадгүй Бурхан минь өнөөдөр миний гуйлтыг биелүүлээрэй. Та намайг боож байгаа энэ гинжийг таслаарай. Таны үг бол хүчтэй. Пастораар дамжуулан үгээ хэлээрэй. Багшаар дамжуулж үгээ хэлээрэй гэж хэлж байж болох юм. Тэгээд ирээд л суугаад л яваад л. Би сая завсарлаа гэж сонслоо. Би та нар заримдаа хөгжилтэй зүйл хэлмээр байдаг. Заримдаа хэрэгтэй байдаг шүү. Амен. Мэдээж хүн болгон ийм хандлагатай байхгүй. Би та нартай хайртай. Гэхдээ ийм зүйл надад үнэхээр тээртэй санагддаг. Би номлож байснаа зогсоод гэнэт хүний асуултанд хариулж мессеж өчөөд байвал та нарт ямар санагдах вэ? Хачин сонсогдож байгаа үсттэй. Тийм биш гэж юу? Үнэхээр хачин сонсогдож байна. За. Одоо Еврей 4:12. Учир нь Бурхны үг амьд бөгөөд идэвхтэй. Учир нь Бурхны үг амьд бөгөөд. Тэгэхээр та ийм зүйл хийвэл орж гараад л байх болно. Гэтэл хөгжим болон хүндэтгэл биднийг баярлуулдаг их сайхан зүйл. Харин үг бол амьтай учраас ямар нэг зүйлийг бий болгодог. Та эндээс гараад найдвар төрж танд сайхан санагдана. Ямар тайд сайхан байна. Бурхны хэлж байгаа үгээс амьтай бөгөөд хүч чадал дүүрэн байдаг. Идэвхтэй, хяндаг, хүч чадал өгдөг үр дүнтэй. Тэгэхээр Бурхны үг таныг өнөөдөр хянах болно. Танд хэрэггүй зүйлсийг тастаж хаях болно. Амен. Үг хүчрхэгжүүлж идэвхтэй. Хоёр талдаа эртээ ямар ч элдээс хурц бөгөөд сэтгэл хийгээд сүнсийг уй мөч хийгээд нугас чөмгийг салтал нэвтрэн ордог агаад зүрхний бодол хийгээд санааг шүүх чадвартай юм. Зүрхэн доторх бүх бодлыг тань шүүж, тунгааж, мөн цэгцэлж, янзалж зохицуулах болно. Бурхны үг бол хүчтэй. Бурхны үг амьд, дахин амьлалтын хүч агуулдаг. Бурхны үг хүч бөгөөд түүний үг бол баттай юм. Баттай гэдэг нь хүн юм уу? Эсвэл ямар нэг зүйлд байнга тогтмол байдаг салшгүй зүйлийг хэлж байгаа юм. Тэгэхээр та Бурхны үг бидний бүх хэрэгцээг хангадаг гэж хэлж байгаа бол таны санхүүд ямар нэг зүйл тохиолдох болно. Танд харагдахгүй байж болох юм. Гэхдээ л ямар нэг зүйл тохиолдох болно. Та магадгүй даваа гарагт Бурхны үгэнд би бол өгдөг гэж амласан бөгөөд тэр агуу нэгэн учраас бидний хэрэгцээг хангаж өгөх болно гэж хэлсэн бол юу тохиолдох бол? Бүгдээрээ ганц минут хүүхэд шиг байж үзье. Та энэ үгийг тунхагласнаар Тэнгэр элч таны санхүүгийн хэрэгцээг хангаж өгөхгүй гэж үү? Тэгэд мигмар гарагт та 20 жилийн турш гутралд орж утгагүй амьдарч байгаа найзтайгаа өдрийн хоол идсэн. Найз чинь огт өөрчлөгдөх шинжгүй хүн. Та тэрнтэй хамт байснараа асуудлаа дахин ярьснаар таныг улам л доош нь чангаж. Тийм ээ, бид нар өнгөрсөн юм байна. Бидэнд ер нь юу ч байхгүй байсаар байх болно. Би энэ зүйлийг авч чадахгүй, би ерөөсөө авч чадахгүй гэж хэлэх болно. Тэгээд тийм ч ийм ч гэж чалчна. Харин тэр үе Тэнгэр элч "Хөөе, буцаарай" гэж хэлэх байх гэж бодож байна. Бид заримдаа зүгээр л дүр хэсэгдэг. Гэхдээ үнэндээ ийм л байна, тийм үү? Тэгснээ лавга гариг болоход та миний хичээлийг сонсоод тийм шүү. Би Бурханд итгэж байна, тийм ээ. Бурхан миний бүх хэрэгцээг хангаж өгөх болно. Тэнгэр элч буцаад ирсэн юм шиг л болдог. Амен. Бүгдээрээ баттай итгэж, тунхаглаж, хэлж байгаадаа баттай зогсоцгоё. Бурхан танд хайртай. Таны амьдрал зориулсан гайхалтай төлөвлөгөө түүнд байгаа. Та Бурханд итгэдэг бол Христээр дамжуулан Бурханд зөвхт болгогдсон. Тэр танд сайн зүйл хийж өгөхийг хүсэж байгаа бөгөөд хэрэгцээтэй бүхнээр тань хангаж өгөх болно. Та бусдад өгдөг нэгэн бол өгсөөр байгаарай. Өгсөөр бай. Та ургацаа хурааж авах болно. Одоо Яаков 1 дээр Үрээ Бурхны үгээр услах талаар хэлснийг үзье. Та өнөөдөр энд ирснээр өмнө байснаасаа илүүтэйгээр Бурхны үгийг чангаар тунхаглан хэлэх болно гэдэгт би итгэн залбирч байна. Яаков 1:21. Тиймээс та нар бүх бузар байдал хорон санааныхаа хамгал үлдэгдлийг хайж дотор чинь суулгагдсан сэтгэлийг аврах чадaltaй үгийг дөлгөөхнөр хүлээж авах тун. За энд гарч байна. Бид Бурхны үгийг иймээр хүлээж авах хэрэгтэй. Дотор чинь суулгагдсан сэтгэлийг аврах чадaltaй үгийг дөлгөөхнөр хүлээж авах тун. Надад энэ таалагддаг. Сайн ухаарч хүлээж авах хэрэгтэй. Таны сүнсийг аврах хүч агуулдаг. Итгэгчид бид нар аль хэдийн дахин төрсөн. Бидний сүнс сайн байгаа. Учир нь Бурхан оршин байгаа. Ариун байдал тэнд байгаа. Тэнд ариун бүхэн байгаа. Сайн бүхэн тэнд байгаа боловч бидний зүрх сэтгэл замбраагүй байсаар байна. Бид нар бүгд бодитоор дахин төрсөн гэдгийг хэлж байна. Бид аврагдсан хэдий ч муу хандлагатай, хатуу, өш хонцоо авдаг, үл уучилдаг хэвээр байсаар байна. Таны сэтгэл бол таны оюун бодол, таны хүсэл, таны сэтгэл хөдлөлийг гаргадаг. Аврагдах учраас бид илүү ариусгахын төлөө дуудагдсан юм. Бид Христээр дамжуулан Бурхны өмнө ариун болсон. Гэхдээ ариун сүнс биднийг баг багаар Бурхны үгээр дамжуулан амьдралд маань ажиллаа хийж, бидний оюун бодол шинчлэгдэж, хандлага сайжирч бид өөрчлөгддөг. Бурхны үг баг багаар бидний дотор орсноор дээр хэлсэн бүгдийг хийх боломжтой. Тэгээд Бурхны үг байхгүй бол харин энэ бүхэн боломжгүй юм. Тиймээс л та чуулганы дахин амилсны баяр, Christmas, талархлын баяраар очиж сургаал заах үеэр нь 20 минут унтвал яах вэ? Бурхан минь. Би нэг удаа чуулганы үйл ажиллагаанд оролцохоор болсон. Харин тэр чуулган дээр том шашны байгууллагын үйл ажиллагаа шиг юм болж байсан. Яагаад гэдгийг мэдэхгүй намайг урьсан л да. Би тэр үед нэг бишоп бас доктор хоёрын дунд суусан. Тэгээд үйл ажиллагаа явж байх үед би энд юу хийж байгаа юм болоо гэж бодсон. Тэр хүмүүс надаас хэр удаа ярих вэ гэж асуухад би ярина гэж бодоогүй, номлоно гэж төлөвлөсөн байсан. Хүмүүс надад таны яриа таалагдсан гэж хэлэхэд надад сайхан байдаг. Тэд нар надаас та хэр удаа ярих вэ гэж асуухад нь би цаг л болох байхаа гэж хэлсэн. Тэдний нүд том болоод бид болохоор тийм удаан хийдэггүй, 20 минут л хийдэг гэж хэлсэн. Тэгсэн Дэв тэдэнд хандаж, та нар миний эхнэрээр 20 минут яриулмаар байгаа бол түүнийг одоо хойно зогсоогоод салхи үзүүлсэн дээр байх та гэж хэлсэн. Яагаад гэвэл оршил хэсэг бараг энэ хугацаанаас нь урт болох байх. Та өлсөж байгаа үедээ хөнгөн зуу шийддэггүй. Хоолны өмнө зууш нь хоол ирэх хүртэл аргалах түр зуурын хоол хүнс шүү дээ. Бид идэх хэрэгтэй. Амен. Тийм шүү, хий идэх дургүй байх уу, тийм үү? Бидэнд асуудал үүсгэдэг зүйл. За, сайн сонсоорой. Миний дуртай зүйл байгаа. Бүгдээрээ Яаков 1:21-ийг үздэцгээе. Тиймээс та нар бүх бузар байдал, хорон санааныхаа хамаг л үлдэгдлийг хайж. Бид ямархуу хандлагатайгаар ирж хүлээж авах хэрэгтэй байна вэ? Даруй сэтгэлээр. Өөрөөр хэлбэл надад хэрэгтэй байна. Өнөөдөр та юу заах нь хамаагүй, надад хэрэгтэй байна. Би хүн болгонд өнөөдөр орой юу заахыг хэлбэл та нарын царим нь магадгүй буцаж ирэхгүй байх. Яагаад гэвэл та нар за энэ ч надад хэрэггүй үг байна гэж бодох болно. Бидэнд ямар ч үг байсан хамаагүй бүгд хэрэгтэй. Бидэнд хэрэггүй үг гэж огт байхгүй. Та энэ үгийг хичнээн удаа Библиэлд тэмдэглэж зурсан байлаа гэд хэрэггүй гэсэн үг биш юм. Магадгүй та зааж байгаа үгийг сайн биелүүлдэг байж болох ч энэ үг танд хэрэгтэй. Учир нь бид бүгд дахин дахин үгийг өөртөө сануулж, өөрийгөө шинчилж байх шаардлагатай байдаг. Тиймээс бүгдээрээ та ямар сургаал номлох вэ гэж асуухаас илүүтэйгээр ямар ч хичээл номлосон байсан надад чухал гэж болно. Бид өөрсдөө сонгож сонсдог байж болохгүй. Та магадгүй бовтнож байж болох юм. Яагаад гэж? Гэхдээ яг үнэндээ бол би өнөөдөр танд ямар хичээл заахаа хэлнэ. Бахархал болон хүнлэг зан. Тэгээд би хэн нь үнэхээр Христэд итгэгч гэдгийг таних болно. Тийм ээ, бардам сагс өөрийгөө өндөрт боддог, дээгүүр өргөдөг тийм хүмүүсийг таньдаг бол өнөөдөр орой аваад ирээрэй. Би тэднийг хооллоод өгье. Хүмүүст хоол өгнө гэж хэлбэл тэд хаашаа ч хамаагүй дагаад л ирнэ. Даруй сүнстэй бол хүлээж авдаг, зочломтгой, ээлдэг, дөлгөөн. Надад хэрэгтэй байна. Надад хэрэгтэй байна гэдэг. Үгийг хүлээж авдаг. Үгийг хүндэл. Үгийг эрхэмл. Үг таны амьдралд ажиллаа хийн гэсэн найдвартай бай. Тосолгоотой үгийг номлож байгаа газраас за би юу ч ойлгохгүй байна гэд битгий яв. Та магадгүй юу ч ойлгохгүй байсан ч тэндээс ямар нэг зүйл авч л байгаа. Яагаад гэвэл Бурхны үг бол гайхалтай хүчээр дүүрэн байдаг. Тайлбар Библиэлд Дуулал 119 олон зүйлийг хэлсэн байгаа. Хэрвээ та Дуулал 119-ийг судлаагүй байгаа бол би танд гэрийн даалгавар болгоод өгчихье. Энэ бүлэгт тэр чигээрээ Бурхны үгийн хүчийг заасан байгаа. Бүх 166 ишлэл тэр чигээрээ Бурхны үгийн хүчийг заадаг. Библийн энэ хэсэг тэр чигээрээ бидэнд урам өгдөг. Дуулал 119-р бүлэгт хэлсэн нэг зүйлийг бүгдээрээ харцгаая. Дуулал 119-ийн 56 дээр тэрээр тушаалуудыг тань биелүүлэх нь миний нэгүслийн бэлэг болон шагнал ерөөл болсон юм а гэж хэлсэн. Бурханд дуулууртай байх нь шагнагдах юм байна. Тэгэхээр дуулууртайгаар амьдрах нь шагнал авчрах болно. Учир нь бид зөв зүйлийг хийж байхад Бүгдээрээ бидэнд сайхан санагддаг шүү дээ. The right thing. Үүнд би дуртай. Оновчтой үгээр орчуулагдсан байдаг. Бурхны үг бидэнд хэрхэн нөлөөлдөг талаар хэлсэн байгаа. Би сонссон. Би хүлээж авсан. Надад таалагдсан. Би дуулууртай дагсан. Бурхны үг бидний амьдралд маш чухал бөгөөд биднийг эдгэж хэрхэн амьдрахыг заадаг. Бидэнд мэдлэг болон мэргэн ухаан өгдөг. Бидэнд Бурхны үгийг сонсох боломж олдвол бид хүндэтгэлтэйгээр, талархалтайгаар хүлээж авах хэрэгтэй. Бурхны үгийн хүч бидний амьдралд хэрэгцээтэй бүгдийг өгч, хэрэгтэй бүгдийг өөрчлөх болно гэдэгт би итгэдэг. Тиймээс би таныг үгэнд дуртай, хайртай байгаарай гэж урамшуулмаар байна. Үгийг сонсоорой. Үгийг хүлээж аваарай. Үгэнд дуртай бай. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивээн тэтгэсэн бол.